Баярлалаа. Мөнхцө гишүүний асуулт нариулъя. Энэ боловсрол соёл шинжилхүү спортын байнгын хороог одоо энэ бие тамирын салбарын талаар авч хэрэгжүүлэх төрийн бодлоготой холбоотой чухал арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлсэн. Би тэгээ таны асуултанд хариулъя. Энэ газрын маргаантай холбоотой хэд хэдэн асуудлууд байсан. Бид энэ улсын хурлд 2004-12 оны бүрэн эрхийн 2 бүрэн эрхийн хугацаанд энэ нийслэлийн 9 дүүрэгт бие тамирын спортын ордныг шинжлэх, аймгийн спортын заалуудыг спортын ордон болгох ийм том одоо зорилтыг дэвшүүлсэн. Ялангуяа нийслэлийн спортын ордноудын зохицуулалт ордноудын газрын асуудал маргаантай. Тухайлах юм бол Хангуул дүүрэг, Скватер дүүрэг. За цаашлах юм бол энэ 2020-24 оны засгийн газрын үйл ажиллагааны мөрөн хөтөлбөр тусгагдсан манай бие тамирын салбарт 3 зорилт 16 арга хэмжээ байгаамаа. Энд одоо хэрэгжээгүй баяга 4 асуудал гэх юм бол энэ нэгдсэн одоо 30-аас 40 мянган хүний суудалтай цэнгэл түрээлэн барьж байгуулах асуудал, спортын төв ордны шинжлэх барих ажил, за хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулсан тусгай тамирчтай спортын зохицуулбар, нийслэлийн спортын султай дунд сургуулийн барилгыг барьж ашиглан даруулах ийм ажлууд одоо эхлэгвэ. Энэ бол гол нь хөрөнгө санхүүжилттэй холбоотой энэ ковид эдийн засгийн хүндрэлтэй холбоотой асуудал, нөгөө талынх нь юм бол юу байгаамаа. Газрын одоо шийдвэрүүд гараагүйтэй холбоотойгоор энэ асуудлууд хэрэгжээгүй байгаа гэдгийг хэлээ. Ер нь маргаантай холбоотой юм Батлан баалгах цуслах нийгэмлэгийн асуудал, бус темнүүд бол шүүхээр одоо ингээд ажлын шийдэгдэхээр явж байгаа гэдгийг хэлье. За юуны одоо жишээлэх юм бол нийслэлээс бие тамир спортын ордныг буулгаж тэнд одоо цэцэрлэг түрээлэн байгуулах тухай ийм одоо саналыг боловсруулсан явж байсан шүү дээ. Ингээ энийг бол засгийн газрын хуралдаан дээр хэлцээд энэ асуудлыг дахиж одоо босгож сөгөж яриахааргүйгээр одоо засгийн газрын тэмдэглэлээр үүрэг чиглэл нь гарцсан ингээ байж байгаа. Энэ чинь 58 онд байгуулагдсан 2 орны ард түмний найрамдлын бэлэг тэмдэг болсон энэ спортын ордноо одоо хүчтгээд дахиад энийг чинь ашиглахад бол дахиад 100 жил одоо зогсохоор ийм өсөл байдалтай байгаа шүү дээ. Энэ мэрэгжлийн газруудаар нэгээд юуг нь хийгээ явж байгаа. Ер нь бол бие тамирын спортын салбарт орж байгаа хөрөнгө оруулалтууд бол нэмэгдэж байгаа. Нийт төсөв одоо тухайлхамлах юм бол 21 онд 51.8 тэрбум төгрөгөөр батлагдж байсан бол энэ жил 144.5 тэрбум төгрөгөөр одоо батлагдсан. Хөрөнгө оруулалт одоо 32.7 тэрбум байсан бол энэ хэмжээ нэмэгдээд энэ жил одоо 72.3 тэрбум төгрөгөөр одоо энэ хөрөнгө оруулалт бүтээн байгуулалт их сасурын ажлууд хийгдээд ингээд явж байгаа. За ингээд цаг байгаа учраас би таны тэр олимпийн бэлтгэлийг хангахтай эрчимжүүлэхтэй холбоотой асуудал дээр би товч хариултыг өгье. Энэ олимпийн одоо шигшээ багийн бүрэлдэхүүн энэ олимпийн бэлтгэлийг хангахтай холбоотой асуудал бол одоо төлөвлөгөөний дагуу ингээд хэвий явж байгаа. Энэ дээр нэг зүйлийг хэлэхэд бол энэ олимпийн бэлтгэлийг хангахад төр хувийн хөвшилийн түншлэл, төрийн зарим чөлөөрөгийг төрийн бус байгууллагаар гүйцгүүлэх энэ хүрээндээ спортын өнөөдрийн байдлаар спортын 27 бото гэрээ байгуулад ингээ явж байгаа. Спортын холбоотууд бол шигшээ бага байгуулна, тамирчдаа сонгон шалгаруулна, дасгалжуулагчдаа одоо томилно. Бүх хариуцлага гэрээний үндсэн дээр л үүргээ хүлээгээ явж байгаа. Өнөөдрийн байдлаар бол олимпийн спортын төрлөөр 11, пара спортын төрлөөр 4, нийтээ 15 одоо эрх автсан. Бидний зорилт бол 55 эрх авч энэ олимпиад оролцох бэлтгэлийг хангахтай холбоотой. Өмнө нь 18 онд бол олимпийн тамирчдын зардал ихэд Заватардын цайд гүзэг оруулж. 2 метр авчихсан. Нэг тамирчинд 31-аас 32 сая төгрөг 18 онд зарцуулж ирсэн бол энэ 23 онд 43-аас 44 сая төгрөг. Одоо энэ 24 онд 83-аас 84 сая төгрөгийг одоо нэг тамирчинд зарцуулж байгаа. За энэ бол бүрэн хэмжээний асуудлыг шийдэж байгаа зүйл биш. Гэхдээ нэмэгдсэн нөгөө талд нь бол спортын холбоодууд, спортод сэтгэлтэй хөгжөөн дэмждэг эсрэг компаниудын хамтлалын дэмжлэгтэйгээр ингээд спорт бие тамирын олимпиад бэлтгэх ажил бол ингээд твийн явагдаж байгаа гэдгийг хэлий. А нөгөө талынх нь нэг хүндрэлтэй юм бол бидрэг ажил авч авахд өнөр болрогч нэ. Бэний хариулт нэг аач. Ямар хүндрэлтэй байх хэр зэргийн допингийн асуудлаар
Монголын баг тамирчдыг ваанд бол хэд хэдэн ийм асуудлууд ирсэн. Тухайн үед нь бүх асуудлуудыг одоо шийдвэрлээд ингээд явж ирсэн. Хамгийн сүүлийнх нь бол 21 ийм зөрчилтэй холбоотой асуудлыг эслэг үүрэг чиглэл өгсөн. Энийг нь дагуу болвол энэ Монада гэдэг байгууллага одоо харьцуулахгүй ажиллаж байна. Өчнөө олон зөрчил дүтгэл байна. Энийг нь нийгэмд хэвлэл мэдээлэлээр дамжуул мэдээлэл зөвхөн мэдээлэлд зогсохгүй засгийн газарт асуудлыг оруулад засгийн газрын хэрэгжлийн сайдаар ахлуулсан ажлын хэсэг ажиллаж тэгээ бид нар одоо богино хугацаанд энэ зөрчил дутагдлуудыг арилж Монгол улс бол 24 оны Олимпиад оролцох бүх эрхэн нээлттэй гэдэг ийм албан ёсны баталгааг бол бид автсан ингээд өвж байгаа. Тэгвэл энэ ВАДА байгууллагын салбар энэ Монада байгуулгатай бол одоо хөндлөнгөөс оролцох ямар ч болцоо байдгүй ийм учиртай юм шүү. Энийг бас олон нийтэд ойлгуулж өгөх нь зөв зүйтэй байхаа гэж. За ийм зөвлөгөөдийг хэлье. А би эцсийн дүндээ ер нь байнгын хорооноос их хурлаас ч өгсөн үүрэг чиглэлгүй энэ биеийн тамирын салбарын одоо чухал ач холбогдлыг ойлгож байна. Гэхдээ энэ салбарт одоо ёс зүйн сахилгын гарын үсгийг дэвшлүүлээ гэдэг ийм үүрэг чиглэл бүр байнгын хорооны тогтоор засгийн газар төгсөн. Энэ хүрээндээ бол засгийн газар шийдвэр гаргаад холбогдох одоо журмын дагуу гэрээ хийгээд соёлын сайд төрөл. За соёлын юм 1-р микрофон. За соёлын амбрын нэр бичгийн дараа цавиг дээр чимэгц гшин асуулт нэрлэе. За байгалийн түүхийн музейн багийн ажил нийтдээ 138.34 санхүүжилттэйгээр 23 онд явсан 24 онд Содон Номын констракшн компани тендер шалгараа гэрээ байгуулад ажил нь одоо явагдаж байгаа. Би татчих. Цэр ус татчих. За. Ажлын гүйцэтгэл 40% таа явж байгаа. А үндэсний номын сангийн барилгын ажил улсын комисс ажиллажсан. Одоо дотор интерьер болон заслын зарим нэг цэвэрлэгэн ажлууд явагдаж байгаа. 5 сарын 1-ний өдөр нээлтийн арга хэмжээ зохион байгуулагдсан нээлтийн ажил бэлтгэл ажлууд явагдаж байгаа. За. Болцсон уу? За. Агуу цагаар авчи 1 номер цэвэр төрж. Гүзгээ тоочлоод хариул. Үндэсний урлагийн их театрын барилгын ажил Яармагт 10 га газар төлөвсөн тэр газар эхтийн засгийн газрын төлөөлөгчдөд бол саналаа явуулсан Яармгийн тэр орчмын төлөвлөгөө төлөвлөлттэй хамт мэдээллүүдийг бүгдийг гүргээд элчин сайдын ямар дамжуулалт хүргэсэн байна. Номын сан яасан бэ гэсэн бодож шүү. Үндэсний номын сан 5 сарын 1-нд нээлт хийхээр альж байгаа улсын комисс ажилдсан явж байгаа. Замгт зэрэг гүшүүн тодруулсан. За соёлын ам яг энэ босч байгаа бүтээн байгуулалт холбоотой юмдыг бол бас мэдээ мэдээлэл авж байгаа. Ер нь хэдэн хувьтай явж байгаа хизээ гүйцэтгэл нь одоо яг шийдэгдэх юм бэ гэдэг цаг хугацааг л асуугаад байгаа юм байна. Тэгэхээр үндэсний урлагийн театрын барилгын газрын асуудал бас нэлээд маргаантай байгаад байсан л да. Тэгээд энэ асуудал ер нь хааш нь яаж шийдэгдэх юм бэ? Хот ер нь ямар байдлаар тий энэ дээр бас одоо зарж байгаа юм бэ гэдгийг асууж байсан. Тэгээд тэр хамгийн гол нь би боловсруулын ямаас асуух гээд байгаа зүйл бол ер нь хөдөө орон нутгтээ шүү дээ. Одоо хичнээн яг одоо өөрийнхөө одоо хүс сонирхлоор очиж ажиллаж байгаа аль аль одоо сум дүүрэгт очиж ажилласан юм багш нарын тоо юу байна вэ? Том жишээнүүд байна уу? Ер нь одоо бас туршлага болохоор зүйлүүд бас байна уу гэдэг дээр л асуулт хариулт авъя гэж ингэж бодсон юм байна. Тэгээд Нямбатар сайд нэг газрын асуудлыг хэлээд өгчүүд бас зүгтэй байл. За болсон үг хэлчихлээ тий. За газар дээр Нямбатар нийслэл хотын засаг дарга өгөөд Улаанбаатар хотын захирч Бишкекийн Нямбатар. За баярлалаа. Би мөнх цэцэг гишүүний асуултанд хариулъя. Бүгд найрамд Татард улсын засгийн газраас буцалгүй тусламжаар үндэсний урлагийн их театр
спортын орон за мөн цөлчлтийн эсрэг үндэсний төв гэсэн ийм томоохон бүтээн байгуулалтын ажлуудыг барьж байгуулах санаа ирүүлсэн. За үүнтэй холбоотой бид нар өмнөх засаг дарга 7-р нэг чорооллын хэсэгцлийн ерөнхий төлөвлөгөөний хүрээнд 5 га газар анх олгосон. Тэгээ уг газрыг байршил нь бол одоо үндэсний урлагийн их театр барихад зохимжтой газар биш байна гэдэг зүйлийг хятад сайдын яамнаас хэлсэн. За энэний дараа бид нар хэд хэдэн байршлууд санал болгосон. За энэ 2-р сард бүгдэн хятад улсаас Монгол улсаас цуха онцгой бүрэн эрхэт элчин сайдтай миний би гадуур 2-3 байршил үзүүлсэн. Тэгэд юу гэж хэлдгүүхээр 10-аас доошгүй гаагаад Нямбатар сайдгүй цагаар үлч. Ийг хотын төв дотоод манай энэ хотын одоо баг тойр өгөхөд л нэг 70-80 гаа штэ. Тэгэхээр ийм 10 га газар гарах байршил байхгүй байгаа. Тэгээ бид нар Яармагт 27-р чорооллын төлөвлөлтөнд оруулаад 10 га газрын асуудал шийдсэн. За тэгээ энэ асуудал дээр одоо 7 өнөгт хятад элчин сайдтай бид нар бас яг газар дээр нь очиж нөгөө байршлаа үзүүлэх юм. Энэ ингээд шийдэгдэх юм бол энэ асуудал цаашаа урагшлах байхаа гэж бодож байна. Харин эсрэгээр энэ 32-ын тойргийн урдалт буюу 7-р нэг чорооллын энэ одоо байршил дотор нөгөө хятадын засгийн газрын буцалтгүй тусламжаар байгуулах тэр цөлчлтийн эсрэг үндэсний төвийг бол тэр байршил дээр тавихыг дэмжсэн. За усны цэцэрлэг түрээлэн дээр спортын ордны барилга байгууламжийг барихыг дэмжижээд байгаа. Одоо ганцхан юуны үндэсний одоо тэр урлагийн их театрыг Яармгийн тэр байршлыг дэмжижүүл энэ ажил ингээд цаашаа урагшлахаар байгаа гэдгийг хэлээ. За Нямбатар сайд түрүү метроны асуудал Ганнибал нарын гишүүд асуугаад бас хариулцгаад байсан. Санхүүжилтийн асуудал төсөв төртгийн асуудал гэж хэрэгжих хугацааг асуугаад тэр талаар хариулж байна. За би Ганнибал гишүүний асуултанд хариулъя. Улаанбаатарын метроны төслийн өрчсөн техникийн эдийн засгийн үндэслэлийг 2011 онд Солонгосын Сус инженеринг гэдэг компани анх хийсэн. 2013-аас 14 онд JICA олон улсын байгууллагаас урдсан техникийн эдийн засгийн үндэслэлийг гаргасан. За урдсан техникийн эдийн засгийн үндэслэл яг 10 жилийн өмнө гарсан учраас бид тендер зарлагаас өмнө тухайн үеийн одоо барилгын материал, ажлын хөлс, техник тоног төхөөрөмжи зэргийг харьцуулж үзээд тухайн үед JICA олон улсын байгууллагаас 3 янзын үнийг санал болгосон. 1-р 1.7 орчим тэрбум Америк доллараар гэрээлвэл JICA өөрөө санхүүжүүлэлт барих боломжтой гэдэг нэг саналыг хэлсэн. За 2-т нь болохоор монголчууд өөрсдөө менежментээ авч яваад өөрсдөө одоо бүтээн байгуулалтын ажлыг хийхэд нэг 1.5 орчим тэрбум Америк доллараар барих боломжтой гэж үзсэн. За олон улсын өрсөлдөөн тендерийг шалгаруулсан тохиолдолд ойролцоогоор 1 тэрбум 350 орчим сая Америк доллараар барих боломжтой гэдэг юм. Одоо үрдсэн техник эдийн засгийн үндэслэл гарсан. Тэгвэр анх техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулсан Японы бас эрдэмтэмттэй нэг удаа ярилцсаны эцэст 1.3 тэрбум Америк доллараар олон улсын өрсөлдөөн тендерийг одоо зарлая гэдэг ийм байдлаар шийдвэр гаргаад ажиллаж байгаа. За жил дунджаар нийслэл хотын төсөв дээр нэг 200 орчим сая Америк долларын одоо төсвийн одоо хөрөнгө оруулалт талдаа ийм нэмэлт зардал гарах нэ гэдэг тооцоо хэлсэн. Нэг 200-аас 300 орчим сая Америк доллараар төр хувийн хвшлийн түншлэлээр метроны стейшнүүдийн үл хөдлөхөрөнгийг худалдаа үйлчилгээний зорилтоор зарж борлуулна гэсэн ийм тооцоолтой байгаа. Төслийг нэг 4-өөс 5 жилийн хугацаанд хийж хэрэгжүүлэх ийм төлөвлөгөөтэй байгаа. Өөрөөр хэлбэл энэ жил санхүүжих үнийн дүн нь инженерингийн ажил болон барилгын бэлтгэл ажилтай холбоотой санхүүжилт. За түүнээс гадна PMC буюу зөвлөх үйлчилгээний тендерийн санхүүжилтийн зардлуудыг бид нар энэ жилийнхээ төсөвт тодтогж тавьсан байгаа. Ирэх 2024, 25, 26, 27 оны одоо санхүүгийн жилүүдэд бид нар дунджаар нэг 100 орчим
тэр бомт хөрөг буюу 200 гаруй сая Америк долларын одоо төсвийг зөв хөрөнгө оруулалт талд нь тавина гэсэн ийм тооцоотой явж байгаа. За нэмэлт зардлыг бол би түрүү хэлсэн төв хөвшлийн түншлэлээр бид нар бас гаргах ийм төлгөөтгөөтэй ажиллаж байгаа. За Батсуур гүшүүн алга байна гэслээ. Цэрэн